Алдаа таван богд. За, энэ чинээс дэлхийн хотуудын километрүүд байна. За, үүл мүл. За, тэр цаана Алтай таван богд харагдаж байна. Тэр хавьцаа харагдаж. Тэгээд миний GoPro дээр ерөнхийдөө бол сайн харагдахгүй байна. Жижиг юм болохоор ойрхоноос очиж бичлэг хийж харуулъя. Өчигдөр нэлээд бавчин гэж. Одоо 3 цагийн бичлэг үзлээ. Тэгээд дөрөвдөө. Яа, тэр жил юм бэ? Багтаач дүүрэн гэхээс та сүүлд iPad-н дээр бичсэн. Йоо, яг бодсон юм. Ээж. Урд эндээс шүү дээ. Тийм үү? Би яг нүдэ боогоо ярьж байгаа юм. Ярьж зүгээр. Хойшоо суух уу? Аа? No. Хойшоо суу. Хойшоо суу зүгээр. Хойшоо суух юм бол юу ч харагдахгүй. Харин тийм, юу ч харагдахгүй зүгээр шүү дээ. Хоёулаас байраас очиж чи ийшээ буруу чи араас. Тэгээд гоё сууж. Sorry. No. Айхгүй. Би чамайг айхаас авъя гэдэг. Тий. Чи Монгол юм болоод шүү дээ. Дөрөв талууд бас их явах юм тий. Яа яа. Дөрөв тал байна. 100 байна. Өө энэ 200 ч бас. Ийм ажил хийдэг үү? 200 дээр явахдаа жоохон дээ дээ. шүү дээ. 80 сая төлсөн юм шүү дээ. Тэгсэн юм уу? Тийм ээ. 6 сая авчих байх. 80 сая. 200 сая зогтоо. Эзээ. 200 юм уу? Өө тийм үү. Цууд хэдий Аа, бүргэн дээр чи ойролцоо гусаад байгаа шээ. Үгүй тийм үү. Энэ пурга хэд идэх юм? Би надад 18 хийсэн. Сая 19 болсон шүү дээ. Тэгэхээр 290 дээр бол 19 20 20 хавьцаа гусан шүү. Үгүй тийм үү. Тэгвэл пурга шүү дээ. Сэрики хэмжил их пурга заяа. Яг микро юм уу? Аваа нөө уур шүү дээ. Таван машин хэдэн ажиллаа чи ста тэнийг хараг өөр бай гэх. 3:41 яваад өнгөрлөө. Тэнийг хараг үүрчих штэ. Хэзээ ч өөр нь гарахгүй шижтэй. Сайн. Кино үзэх гэж хамаагүй. Зөвхөн зүгээр зүгээр зүгээр. Нэг хааштай заваарсан гэж тийш явж гисэн юм тий. Нэг гараа тий. Буцаж чадахгүй. Аа. Тэднээс сэтгэл жоохон муу байна. За 20 гараад дэрэмдээ явах гэж шиг зүгээр. Шиг шүү гэдэг. Карьер. Хараар. Хараар хараар яа. Өө хараар биш дээ гэсэн. Аа ямар ч ялгаагүй би энэ бол миний нүдэнд бүгд л хараар. Өмнө ирсэн биш үү? Бас холоосоо. Гэхдээ манай Дорнодыг бол гүйцэхгүй л дээ. Аа манай Дорнодыг. Сүүлд тэр Тэгжиж харин жинхэнэ Альберт явж байгаа юм. Өө жинхэнэ Альберт явж байгаа. Жинхэнэ Альберт явж ш нээрээ. Тий. За энэ хоёр хүүхэр чинь өөрөө баяр байран дээр байгаа. Байртай байгаа. Нэг гэрлэн авч. Баяр баяр. Гайхалтай. Гэтэ Одоо яг тий зориулж байгаа юм. Солоолоо шүү. Ийм олоолоо машинд суугаач. Хүмүүсийг дагаад явж Сэмбит л өөрөд өндөрлж байгаа л явнаа л гэдэг үү тий. Хайрын гоё машин гэсэн. Тэр шиг нэг дагаа явж байгаа. 200 юм. Хүмүүсийг бас ийшээ явсандаа бас гайхаж бахархаж л байна. Гайхалтай юм байна. Л юм байна. Ийм зам дээр явсан хүмүүсийг гайхах үстэй. Гайхах ярьдаг. Манай монголчууд хүмүүсийг гудаж байгаа өөртөө гайхаж. Энэ зам жижиг машинаар дэмий те. Дэмий. Дэмий. Дэмий цаашаа. Тэрний оронд чамд тэгээ сая 400 төгрөг өгчөөд явсан дээр шүү дээ. Ийм олонлоо юм чи. Одоо буцаад 100 гарна шүү дээ. Тий. Одоо сая 400 янзал Дөрөв нь аварч янзлахтаа байна. Нийлүүлээд нарийн 2 цаг илүү гарна шүү дээ. Тий. Босоо мосоо гэдэг чинь зүгээр бүгдийг Тий бүгдийг Бүгдийг л янзлаа шүү дээ. Энэ ч одоо яагаад зогсож юу? Эндэрсэн Монгол. Үгүй наа чи явж исэн бас хаалга онгойлгоод хүн суулгаад ирсэн шүү дээ. Тэгээ буцаад буучих шүү. Халдсан байна уу? Халдсан юм болов уу? Тэгээ энэ дээр бол шууд одоо өгсөн тий. Манай халахгүй байгаа. Халахгүй. Манайх бол машинтай жолоочтой явчих. Манай жилиг би байгаа дахиад тасарч шүү. Дахиад тасрах. Амар зам. Баг баг ууж хурдтас. Юу гэдэг нуур вэ? Тогтоол нуу. Тогтоолоо. Ерөнхийлөгч явна лээ. Тайлбар майлбар бангар тавч. Нэр гэ. Нэр тавиад. За Би би биш биш юм уу? Би би биш. Би би. Хой. Ээж ээжтэй ээж. Аймар том. Да. За энэ чи пүрүүс 20 явж ин да. 30 юм уу? 30 30. 30 байна. Саарл пүрүүс 30 дээш явж л байгаа. Тэрний урд дахиад нэг цаг 30 дээш явж лээ. Сайн байна уу? Аа. Найзтайгаа яриад байсан юм уу? Аа. Үгүй тойрно. Та нар энд байгаа юм уу? Оо, энд байгаа гэж байгаа гэж. Аа, мэд өмнө талаа тавгүй танд хэлээрэй л гэж. За. Юунаас дээр дээшээ байгаа гэнэ. Тэр дээр барьсан юм байна. За за Маған приятно үй жоқ болып қалмасын да мәтін жоқ қой. А. Пүрс 20 явж байна уу? Пүрс 20 байна. Бусаар явна шүү дээ. Чадaltaй шүү. Йоо тэр арай жолдоод Жоохон өндөр тий. Юу чи? Өндрөөсөө гадна 30 сантим хэлтэй. Болсон уу? Хараар ч одоо дөрвөн дугуй маяг тийм үү? Наас зална шүү дээ. Янз бүр Аа. Залгадаг залгадаггүй. Гарч чадахгүй нүү. Хараар гарна шүү дээ. Жолооч шиг шалгаад. Доор нь цогоо тэгээд гарч чадахгүй. Сайн би гарцсан зам ер нь гайгүй байна. Тэрүүгээр гарч чадна. Хараар одоо. Аа. Тийм өндөр биш. Аа. Олон. Ой, машин дотроос бичлэг хийдэг. Өө, ямар хоёр гол байгаа гэсэн. Нэг нь Александр, нэг нь хоёр гол. Хоёр гол, нэг нь таван уул. Одоо нэг нь Манай тайлбарлагч. Өчигдөр тань руу ярьсан залуу юм. Залуу гэж байгаа. Аа одоо хэрүүл хийнэ. Бид нар зарсан гэдэг. За эндээс юм уу? Тэгээд тэгээд энэ одоо Угаасаа энэ чинь удна гэнэ зураг мураг авахудаа энэ чинь уд гэнэ. Энэ угаасаа энэ юу байдаг хүмүүсийн гол. Нөгөө мөсөн гол нь. Таны мөсөн гол, Александрын мөсөн гол гэдэг. Хоёр мөсөн гол. За. Биднийг зарсан. Сайн явж, сайн явж гинөө. Өө сайн. За. Ямар хөө ирэв? Гайгүй сайн яваад ирлээ. Гээл явж байна. Буцах гэж байна. Аа хэр хэр удсан? Одоо их удаагүй одоо ингээд хүмүүс болоод ингээд Аа за. Буцаж байгаа. За яг хэдээр зарсан хэлчих. Гайлагаараа л өгсөн шүү. Тэгээд угаасаа танд За. Аа. Ахан дүүс нааж. Харин тийм юм жилээ. Агс нааж. Тэгээ бид нар чи зарагдсан яац хийцэн гээд тэгж байсан аа. Айгаад ах юм байна угаасаа. За хүн зарагдсан залуу юу вэ? Найман хүн зарсан залуу юу вэ тэгээд. Энийг 10 10 онгойлгоод өг гэдэг нь. Цэрэг. Харж ээж. Хараа бөө бэ нөө. Гоё нөө. Би мөн үү нөө. Харж гин үү? Энийг хараач ээ. Энийг хараа бид нар хөдөлтөө. Би Хараач ээ. Тэр том нь Ботооны мөсөн.. Хүүх. За. Сайн уу? Алтай таван богд дээр ирсэн. Өнөөдөр өглөө дугуйгаа өчигдөр Баян гэж айлд орхиод тэгээд өглөө машинд суугаад Алтай таван богдын зүг хөдөлсөн. Одоогийн байдлаар 10 цаг бараг яваад 8-аас хөдөлсөн. Тийм, 8 цаг ямар ч лээс явчаад ирсэн байна. Алтай таван богдын мөсөн гол дээр одоо уруудаж явнаа. За, GoPro-гоор бичлэг хийгээд давхар явж байгаа. За, бичлэгээ жоохон байж байгаад live ыг дуусгахгүй бол болохгүй юм байна. Харин тийм ээ, энд ч жоохон бороо бага орж байгаа гэж тэгж байна. За, тэнэгээ дуустал ер нь бол жоохон live хийж тийм очиж power bank-аа аваад. За, ерөнхийлөгчийнхөө овоон дээр чулуу өргөнөө. Сүү битгий өргөөч ээ. Сүү өргөөд ямар ч нэмэргүй шүү дээ. Муухай л бол. Тэгээ ингэж жижиг овоонууд нь бас зөндөө байна. Явах юм байна гэсэн шүү дээ. За, ах чи юу яах юм? Доошоо Харин мэдүү явах юм. Тэр лүү морьтой буухад 20 мянга, тэр лүү буухад 30 мянган төгрөгөөр юу байна гэж юм. Тий, тэгээд. Юу? Хоёр нь та нарынхаа л аяыг дагая гэдэг. Аа, тэр гурав болохоор бас явъя гэж байна. Нөгөө хоёр маань харин нөгөө хүүхэн маань моринд морь унаж чадахгүй яах вэ гэж гайхаад л байна. Морь унах хурдан явнаас хурдан уу? Нэг цаг болно гэж байна. Морь авах юм уу? Морь авах юм бол нэг цаг явчаад ирнэ. Тэрнээс морьтой явахад явдаг гэж. Явган явах юм бол бүр 2 3 цаг болно. 3 цаг болно, юу яахгүй. Оройтно явган бол яваад хэрэггүй гэж. Аа зөв. Мориор явбал ах нь явъя. Аха. Хамаагүй та нарын хэдүүлээ бөөнөөр. Тийм, тэр юун дээр цуглаад юу тэр мотоцикл байгаа шүү дээ, бүргэд те. Аа. Тэр бүргэд барьсан залуу байгаа шүү дээ. Оо. Тэрний тэнцээ урд талд нь манай нөгөө гурав байгаа. Аа зөв. Тэнцээ цуглаад юу ая гэж. Тэгээ. Хэдэн хүн байгаа вэ танайх? Долуула байх байхаа. Одоо хүн байвал одоо хүн Тийм, тэнцээ цуглаж байна. Хямдарна. Хямдрах уу? Аа за. Тэгвэл тэнцээ юу бөөнөрөө цуглах чинь. Тэгвэл миний хүү чи дээрээс яриад танилцсан хүн маш их хөрөв дээр гэсэн шүү дээ. Хэд хүн? Аз Баатар. Хямдарна. Оо, мундаг настай Аз Баатар. Аха. Таван хүн байвал хэдээ явах дунд нь. За яри. Тав долуулаа байх байхаа. Нөгөө хоёр ер нь бол суун Тийм шүү дээ. юу орхихгүй явъя л гэсэн. Нэг хүний авах юм бол гүлсгэд байх шүү дээ. Хүний яв. Нэг хүний Аа, хөтөч үү? Тэгээ хөтөч бол нэг хүний адуу авах юм бол Аа, хөтөч нь авчаа зөв. Хөтөчтэй явахгүй болохгүй яг зөв. Нэг хүний адуу авах юм бол юм явна. Тэгэхээр нэг хүн нэг хөтөчөн дагуулад таван хүн дагуул 5 6 7 хүн дагуулад. Хөтөч чи өөрөө хийх юм уу? Тийм. Тийм. Тэгээ нэг хүнээс мэдүү хэдийг авна гэсэн үг ээ. За яри хаашаа Харин хаашаа гэдгийг бид нар тэнцээ очичоод шийднэ юу? Бөөнөрөө ярилцаад шийдэх гэдэг байхгүй. Ингээд дамжиж болдгоо юм уу? Бол. Ишээ болохоор ишээ гоц гэсэн. Тэгээ ишээ туураад ирэх юм бол ямар ч яри. Аа, тэнцээ цуглаад бас юу тий. Ах чи хоёр тийшээ тэр нөгөө гурав дээр очиод юу яаж байхгүй. Би нөгөө хоёрыг дагуулад яваад чи. Аа. А за тий. А за миний тэгвэл нэг хэмд бас нэг 5 төгрөг явах уу? Тий. Энэ энэс. Тий. Тэр энэ угаасаа дагаад бид нарыг яваад байгаа тэнцээ хүлээж иг. 12 настай бүргэд. Спортын мастер уу? Хэдэн юу барьж ирсэн? Ан ангийнхан дандаа. Чон. Чон хамгийн том нь чон барьж ирсэн. За юу миний зургийг дараад өгөөч, би юу яа. Бүргэд бариа зургаа даруулъя. За гар дээр яаж явах юм? За энийг ингээд биш ээ. За. Аа за. Одоо чавдараа. Ямар хүнд юм бэ? Хүнд юм шүү. Ой. За чи буруу чи арчих яах вэ? Хүү. Аа, Сүлдээг бүргэдтэй дарсан шүү. Сүлдээг бүргэдтэй дарсан шүү. Бүргэдтэй дарсан шүү. Ай. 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 Ямар хүнд юм бэ? Сүлдээ ингэж хоёр бүргэдтэй дарсан шүү. Хүү. Аваа хүнд бүргэд байна. Таргалчаад Жинхэнэ бүргэд. Би сая замдаа бас бүргэдтэй зураг даруулсан. 20 настай хөгшин бүргэд байсан. 20 тий 20 настай гэсэн. 20 настай. Чи ийж бичлэг хийж байгаа. Тий. Аа энэ чи болохоор зүгээр бичлэг тий влог. Мань стори чи орох гэж ирсэн. За. Тэгээ. Аа ядаргаатай. Энэ ямар үнэтэй? 100000 гэнэ. Өө би чадахгүй. Ба ба ба. Ба. Юу? За энэ. Үгүй битгий дэврүүлээрэй. За би жоохон дэврүүл. За Зулаа энэ чи юу яаж? Энд чи зураг дарж байгаа. Тэр. Аа зү. Гой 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 гой. Хүнд байгаад Хүнд юм байна. Гэхдээ хойшоогоо юу байгаад байгаа юм бэ? Энэ хойшоогоо ойччих үү. Энэ миний гар эргээд. Өө нөгөө Өөрөө өөрөө яах юм. За за. За за. Уучлаарай. Яа, бурхан минь ямар хүнд юм бэ? Чи үзсэн үү? Үзсэн. Би барьсан шүү дээ. Чи хөөрхөн юм. Их чи холдож байгаа гэнэ. Эзээ. Эзээ энэ. Бээлий дээр нь дахиад нэг тавиад өгөөч. Нэ. Яа, Бээлийг урагшлал миний гар бүр ирээ. Яа, бурхан минь. Үгүй би ингээд тийм наашаа яваа гэж би болоогүй би ингээд тийм тэгш болж ингээд аваад би тэгшгэн зогсох гэдэг. Би надад энэ дээр эргээд ах юм. За энэ чи Зулаа. MD2 фото зургийнхаа ажилд орсоо. За энэ хоёр маань за алж байна. Өө нөгөө гурав хайч уу? Аа энэ ч байж шүү дээ. Хааш арах юм бэ? Энэ чинь тгий гэж. Энэ хавьд жоохон тэгш юм байна. Самлаа нааш харах. За баярлалаа. Энэ аймар том. Чи намайг бичиж байгаа. Аа бичиж байгаа. Бичлэг хийж байгаа шүү. А за. Дордын талаас За таван богд дээр найз азаатайгаа таарад нэг баг болоод 7 8 болоод бүгдээрээ аялж явна. Тэгээд сайхан сэтгэл их сайхан байна. Одоо бөөнөрөө Мөсөн гол руу хөдлөх гээд байж байна даа. За Мөсөн гол энэ харагдаж байна. Тэр хамгийн цаад талын голд харагдаж байгаа болохоор Найрамдал оргил. Тэр дээр болохоор Орос, Монгол, Хятад, Казахстан гээд ер нь бол гурван улсын хил залгаа байгаа. Тэгээд урагшаа буурах юм бол Хятад руу, хойшоо орох юм бол юу руу, Орос руу гээд цаашаа буух юм бол шууд Казахстан юм бол явчихнаа. Авч шүү 1 2 3. За ингээ манай хэд За янз. Одоо ярьсан юм шүү. Аа одоо нөгөө залуу ачив. Оо түрүү хүрч ирсэн залуу ачив. Морь юу байгаадсан? Тий, өндөр залуу байсан. А за хэдэн морь авах юм? Ингээд бүгдээрээ явна гэсэн. Ах эгч хоёр явах юм уу? Ах хоёр явна. 8 морь. 8. Үгүй хэн 8 биш 7. Юу лээ? 8 лүү? 8 шүү дээ. 8 л байгаа лүү. Хоёр жигтэй. Байх. За. Энэгээр байх шиг л байна. Энд ч морь асуугаад байна. Аа за. За моринд мордсоо. Мөсөн гол орж үзнэ. Зулаа тэнчээ. MD2 тэнчээ явж байна. За маа нөгөө хэд одоо араас хүрч ирнэ. За явцгаая. Явцгаа ийшээ явж штэ. Хөтөч яасан? А яасан бэ? Ой тэр залуу чи өөрөө хөтөж ийнэ гэвс тий. Тэр тэгсэн чинь тэг одоо нөгөө чинь чирэг. Нэг морь наа за нэг морь дахиад нэг морь. Би 8 8 удаа нэг аав яг Өөр хөтөч юм гэсэн шүү дээ. Энэ одоо ингээ энэ наадах чи одоо ингээ дүлгэнэ зогссон. Хөтөчөл. За хөтөчгөө явж л да тэгвэл. Хөт чинь зүгээр шүү дээ. Би дүү. Хөтчнийхэн мориныхон мөнгийг л өгнө шүү дээ бид нар бас. Тий. Эй, көтөш беремиз деп жатыр. Көтөшүгө бирдей беремиз деп жатыр. Ал. Ашлыкка не барады экен. Нөгөө ич айцсан. Тийшээ доошо бууж ийн. Юу зур дараалах хийгээл. Энд болохоор юу ахгүй гээд морь унахгүй гээд. Ой. Долуулаа болж байгаа. Энд морь унахгүй мэн. Та морин дээр суучихаа явъя. Та морин дээр сууж. Яах юм явъя. Энийг унах юм уу тэгээд энийг унах юм. Тэрийг унчих уу. Тэгээд явъя. Хөтөч юу байхгүй гээд байгаа бол доо. Энд мэдж байгаа. Тий. МД мэдж байгаа. Жоохон хаагуур нь уруудах юм уу? Шууд их уруудж байхаар. Нөгөө хоёр ч тэр цаана урд явж ийн л байх хэвээр доо. Наа чи байна уу? Аа тийчээ зогсож шít. За манай хоёр явж ийн араас маа гурав явж ийн. Ой, тийшээ уруудна гэсэн шүү дээ. Морь унаад хөтөчгүй яасан юм байна. Зураг дарна гэ тэгээд нөө. Морь унах зөндөө унсан унсан. За маа миний энэ явахгүй юм шүү. Миний энэ явахгүй юм шүү. Яба. За буухдаа хөтлөөд бууч тийм үү? Гайгүй болов. За мөсөн голыг харах гэж байна та одоо. Манай миний урд явж байна. Надаас түрүүлээд харчлаа. За. Оо. Цулбаруу татаад байгаа юм. Яй. Хөл. Тийм байна. Арай дээгүүр камер Аа, надад. За мөсөн гол. Хүүх. Янз харагдаж байна. Бид нар нэлээ ойрхон ирчлээ. Тэгээ одоо хүйтний оргил яг ой хүйтний оргил яг юу яаж байна? Мананд татчих шиг байна даа. Үнэхээр гоё газар байна. Яасан байхгүй юу? Тэгсэн чинь байдаггүй. Хоригч. Морд гэрээтэй сэвэлдэл гэнэ. Хүн дотор маа гоё юм. За ингээд жуулчдыг авдаг морин ачаа зөөдөг тэмээ нэ. Хэд хэдэн тэмээ. Эд нар яг нөгөө нэг уулчдыг аваад ачааг нь дээшээ хөргөж өгдөг юм байна. Нэгдүгээр кемп рүү. За нулимах гаал хүлээгээл. Үнэхээр өндөр сүрлэг амьтан шүү тийм ээ. Тэмээн дээрээс наран ойрхон гэж. Хацар дээр нь тамгалсан юм. За ингээд ман татаад бид нарыг ирэхэд юу байсан? Цэлмэг байсан. Тэгээ бага багаар үүл гарсаар байгаад одоо оргилууд харагдахаа болж байна. Тэгээ манан буугаад үүл буугаад эхэлж байна. Тэгээд яг аялал жуулчлалын сар болохоор энэ чинь ёстой хүн аймар ихтэй юутай байна. Их байна. За ингээл ямар ч байсан. Зорьсон баруун аймгийнхаа ерөнхийлөгч яваан дээр Алтай таван богдынхоо ерөнхийлөгч яваан дээр хүрээд ирлээ. Алтай таван богд үнэхээр сайхан газар байна. Ийшээ харин хүмүүсийн хэлж байгаагаар зуншлага муу байна гэнэ. Нохойны чи бичлэг хийчихв. Нохойны чи бичлэг хийчихв. Ой. Таван богд дээр гурж ирж үздэг хувьтай нохой шүү энэ. Миний гуай. Зарим нь хүмүүс ирж чадахгүй байхад нь нохой нээрээ үнэхээр азтай юм аа. Зарим хүмүүс өөрсдөө ирж чадахгүй байж ах чи дагаад ирсэн. За. За, манай хоёр энэ ирж байна. Хоёрыг оч тосч авъя даа. Алтай таван богд гэж. 1 2 3 Тэр цаана байгаа дөрөв, наадлынх нь тав байх. Гэтэл бид нар ингээ бүгдээрээ аймар өндөр өндөр лаг лаг оргилууд байна өө. Тэр доогуур яваад ирсэн шүү дээ. Оо, бид нар та хоёрыг чи хайгаал яваад шүү дээ. Шууд ингэ бичиж тийм үү шүү. Наа чим болох дээр энэ дээр нь дарах юм бол шууд бичиж. Энэ дээр нь асаад Чи таваа бичээд шүү дээ. Тэгээ ярилаач. Юу вэ? Сэтгэл ямар вэ? Ярилт. Сэтгэл гоё юм. Аймар байна. Сэтгэл ямар вэ? Надаа ч гэсэн nice л. Гоё явж байна. Нэг юмтай бол зүгээр юм шиг. Тийм. Баланс юутай. Одоо ингээ босоогоор байх юм бол босоогоор метрэ нь өөр болчихж байгаа шүү дээ. Ингэж болдоггүй. Тэгээ бүх юм бичлэгээр яг ингээд энэ форматаараа явна гэсэн. Тэгээ босч ирээд буцаад нөгөө нэг юун мундаа уц муц руугаа бичлэгээ эхэлчлээ гээд эхлээл явж лээ.